Энэхүү контент манд багахан зэргийн спойлер болсон тул анхаарна. Hello YouTube, энэхүү бичлэгийг үзэж буй өглөө өдөр орой минь дахин нэгэн ревю бичлэгтэйгээр удаан хугацааны дараа иргэн ирлээ. Тэгэхээр өнөөдрийн миний сонгосон кино бол сая 4 сарын 17-нд нээлттэй хийсэн Ryan Coogler найруулагчийн ээлжилтийн уран бүтээл The Sinners гэдэг кинон дээр өөрийнхөө сэтгэлдлийг илэрхийлэхээр бэлдсэн байна. Тэгээд бичлэг рүү орцгоё. Энэхүү кино маань нээлттэй хийсэнээс хойш маш том шуугианыг тариад байгаа. Киноны маань найруулагчаар Ryan Coogler, бидний мэдхээр Creed 1, 2, Black Panther гэдэг алдартай кинонуудыг найруулсан. Харин хөгжмийн найруулагчаар Ludwig Göransson 2 удаагийн Оскарын шагналт сүүлд 23 онд Oppenheimer-ийн хөгжмийн найруулагчаар Оскарын шагнал авсан ийм чадварлаг уран бүтээлч байна. Харин киноны маань гол дүрүүдэд Michael B. Jordan, Smoking Stack гэдэг хоёр ихрийн дүрд хоёуланд дүр бүтээсэн. Тэгээд харин эмэгтэй гол дүрд Hailey Steinfeld, Mary гэдэг эмэгтэйгийн дүрд өөрийнхөө хамгийн шилдэг перформансыг үзүүлсэн гэж олон хүн магтж байгаа. За харин бас нэгэн гол дүр болох Сэмигийн дүрд шинэ залуу жүжигчин өөрийнхөө анхныхаа кинонд гол дүр бүтээж байгаа. Киноныхаа дүртэй адилхан сүмийн дуучны хүү юм байлээ. Тэгээд анхныхаа кинонд гол дүр бүтээж гэн гэдэг хэрэг авьяастай залуу вэ гэдгийг нь бас илтгэж байгаа хаа. Энэхүү киноныхаа үйл явдлыг товчгоноор танилцуулахад Michael B. Jordan-ы бүтээсэн Smoking Stack гэдэг их ахын дүүс ийм гангстер хоёроо тэгээд Чикагод Al Capone-тай хамтарч ажиллаж байсан ийм хоёр хүн гар тэгээд төрсөн нутаг болох Mississippi-д эргэж ирээд тухайн үеийнхээ одоо ийм juke joint буюу night club маягийн газар нэгж байгаа нэг өдрийн тухай ийм үйл явдлыг харуулж байгаа. Тэгээд тэрэн дундуур нь одоо ийм racism, vampire тэгээд тухайн үеийн African American хүмүүсийн амьдралын struggle асуудлуудтай тэгээд тэр бүхнийг одоо харуулсан ийм 2 цаг хагасын кино байна. За яг ревю рүүгээ орохоос өмнө кино үзэхийн өмнөх миний одоо хүлээлт хэр байсан бэ гэдгийг баг зэрэг ярих гэж бодож байна. Анхын кино зарлагдахад бол надад нэг тийм өндөр хүлээлт байгаагүй. Зүгээр Michael B. Jordan одоо ийм хоёр ихрийн дүр тоглох гэж байна гэдгийг л анзаарсан. Тэгээд яг хүлээлт өндөр болгосон зүйл нь юу вэ гэхээр одоо кино нээлттэй хийхийн өмнөх pre-screen-үүд дээр шүүмжлэгчд Rotten Tomatoes дээр 100% үнэлгээ өгсөн байсан. Тэгээд тэр миний анхаарлыг эхэлж татаад дараа нь яг миний үздэг, уншдаг, ревю бичдэг хүмүүс айгүй эрг өндөр сэтгэлдтэй байхыг хараад миний яг хүлээлт одоо хамгийн өндөрт хүрсэн. Тэгээд яг ер нь бол би ямар ч хоёр трейлерыг алийг ч үзээгүй. Тэгээд зүгээр л Michael B. Jordan ийм хоёр ихрийн дүрт тоглоно гэдэг хүлээлттэйгээр тэгтээ нэлээ өндөр хүлээлттэйгээр орсон. Тэр өндөр хүлээлттэй орсон маань ч гэсэн нэлээ дотор айц байсан. Ягаад тэгэхээр өндөр хүлээлттэй орсны дараа нөгөө урам уграх үе их байдаг шүү дээ. Яг тэр тийм тохиолдол байх вэ гэж бас айдас бол байсан. Тэгээд ревю рүүгээ орцгоё. За хамгийн түрүүнд би өөртөө таалагдсан зүйлүүдээс ярих гэж бодож байна. Тэгээд хамгийн түрүүнд миний магтмаар байгаа зүйл гэвэл киноны маань хөгжим байна. Ялангуяа кино маань нэлээ ийм дуу хөгжмөөр суурилсан уур амьсгалтай, димтэй кино байсан. Ludwig Göransson найруулагч дахин нэгэн masterpiece бүтээлээ энэ киногаар дамжуулж бидэнд хүргэсэн гэж би хувьдаа мэдэрсэн. За бас нэг магтмаар байгаа зүйл гэвэл энэхүү киноны маань cinematography буюу зураг авалтууд маш их таалагдсан. Ялангуяа нэлээд олон ийм one take нэг ийм үргэлж юм шиг зураг авалтууд олон байсан. Тэгээд энэ киноны миний надад хамгийн их таалагдсан scene хүртэл ийм one take shot-аар авагдсан scene байсан. Тэгээд Ryan Coogler найруулагчийн гайхалтай shot-ууд үнэхээр энэ киноны бас тийм чимэг болж чадсан. Жүжигчдийн хувьд баг бүх бүрэлдэхүүн хамгийн сайн жүжиглэлтэй гаргаж чадсан гэж би хувьдаа бодож байна. Ялангуяа одоо туслах дүрүүд үнэхээр одоо сэтгэлд гүн үлдсэн те
гол сториндоо нөлөөтэй тийм олон дүрүүд байсан. Тэгээд одоо жишээ нь ийм 2 Аз хосын дүр байгаа. Тэгээд тэр дүрүүд одоо би Аз хүн учраас тэр дүрүүд одоо энэ Америк хүмүүсийн дунд одоо яаж амьдарч байгаа. Тэгээд тэр хүмүүсийн гаргаж байгаа шийдвэрийг одоо Аз хүнийхээ хувьд ойлгодог ч юм уу те. Тэгээд киноны төгсгөл рүү ийм жижиг дүр мөртлөө киноны одоо энэ гол үйл явдалд нөлөөтэй шийдвэр гаргасан гэдэг ч юм уу те. Тэгээд иймэрхүү олон комплекс мөртлөө айгүй юм сонирхолтой сэтгэлд гүнэлцэн ийм туслах дүрүүдтэй байсан. Майкл Б. Жорданг магтахгүй болохгүй. Тэгээд мэдээж A-list-ний мундаг жүжигчэнд энэ удаад ийм ихэр хоёр өөр ихрийн дүр өөр арин шинтэй ихрийн дүр жүжиглэж дахин нэг өөрийнхөө ур чадрыг баталсан гэж бодож байна. Надад яг ийм хоёр одоо нэг хүн өөрийнхөө ийм ихрийн дүрдийн үсэл ийм клоны дүрд тоглох ягаад ч юм надад ийм үргэлж ийм сонирхолтой байдаг. Ягаад тэгэхээр тухайн жүжигчнээс ийм хоёр дахин илүү ур чадвар скил шаарддаг юм шиг санагддаг. Бас нэгэн магтмаар байгаа жүжигчин бол Hailey Steinfeld энэ бидний мэдхээр одоо манай MCU-гийн шинэ Hawkeye, Spider-Gwen-ийн дүрд дуу оруулдаг жүжигчин байгаа. Тэгээд энэхүү кинон дээр гаргасан дүр нь Mary гээд одоо энэ African American хүмүүс дунд өссөн ийм цагаан харстай охины ийм дүр байгаа. Ревюүүдийг уншиж байхад маш олон хүмүүс Hailey Steinfeld өөрийнхөө хамгийн шилдэг жүжиглэлтийг гаргасан гэж дурдж байна лээ. Тэгээд тэрнтэй ч гэсэн би санал нэг байгаа. Тэгээд сайн жүжигчин тэгээд өөрийгөө бас үнэхээр үзэсгэлэнтэй эмэгтэй гэдгээ гайхуулж чадсан санагдсан. Тэгээд эцэст нь энэхүү киноны маань set design, makeup artist, арын албаны одоо гэрэлтүүлэг бүх зүйлийг хийж байгаа уран бүтээлчтэй талархахгүй байхын аргагүй. Ягаад гэвэл production бол үнэхээр гайхалтай байсан. Энэхүү киног одоо 1930-ад оны үйл явдлыг харуулж байгаа. Тэр үеийн уур амьсгалыг одоо бүрэн дүүрэн дэлгэцээр одоо бидэрт мэдрүүлж чадсан. Тэгээ тэр бүхний ард ингээд одоо жүжигчд л одоо камерын урд байгаа боловч одоо камерын ард маш олон баг ажиллаж байгаа. Тэгээ тэр болгоны одоо хүс хөдөлмөрөөр энэхүү кино маань бүтсэн гэдгийг хизээж мартаж болохгүй. Тэр хүмүүсийн маань ажил үнэхээр гайхалтай байсан учраас энэхүү кино маань гайхалтай болсон гэж би хувьдаа бодож байна. Одоо ерөн миний анзаарсан жоохон асуудалтай санагдсан цөөхөн хэдэн зүйлүүдийн тухай ярилцъя. Тэгээд эдгээр нь бас нэг тийм том асуудлууд биш. Аль ерөнхийдөө айгүй жижигхэн миний анзаарсан зүйлүүд байгаа. Хамгийн түрүүнд киноны маань ихэнх хэсэгт айгүй их машинаар иш тийшээ явж байгаа сценүүд байгаа. Тэгээд тэдний одоо зарим нэг одоо ийм close shot-ууд нь яг ийм green screen дээр бичигдсэн нэлээд анзаарэгдэжсэн. Харин киноны төгсгөл рүү надтай хамт үзсэн манай roommate-ийн нэг анзаарсан зүйл болохоор экстра буюу одоо энэ арын жүжигчд нэлээд орж гарч байгаа анзаарэгдсэн. Төгсгөл хэсэг рүү яг тэр дотор яг хэдэн хүн байгаад байгаа нь яг ойлгомжгүй. Гинт тэнд 2 3 хүн илүү гарч ирж мэрээд яг бидний одоо үндсэн ийм каст одоо бүрэлдэхүүнээс гадна ингээд нэлээд олон хүмүүс орж гарч байгаа анзаарэгдсэн. Тэгээд тэр нь яагаад вэ гэд би яг 2 дахь удаага үзснийхаа дараа бодоход бид нарт яг тэр нөгөө баараа яг хэрхэн одоо засварлаж байгаа те тэр оройдоо бэлдэж байгааг юусаа харуулаагүй. Тэгээ тийм болохоор яг тэр дотор хэрэг хүн одоо ажиллаж ирснийг бид нар яг одоо киноныхаа явцад юусаа ойлгоогүй юм шиг санагдсан. 2 дахь удаага үзэж байхад анзаарчихсан одоо надад санагдсан нэг зүйл нь болохоор кино маань 2 дахь хэсглүүгөө одоо дуу хөгжим их болж эхэлж байгаа. Тэгээд нэг зарим дуунууд арай удаан үргэлжлээд байгаа юм шиг санагцыг 2 дахь үзэж яхад энэ бол яг одоо миний хувийн бодол. Тэгээд кино маань яг 2 цагийн хугацаанд яг таарсан юм шиг санагдсан. Гэхдээ хувьдаа бол яг 2 дахь үзэхэд зарим нэг дууны хэсгүүд нэлээд урт юм шиг санагцсан. За одоо харин энэ киноны тухай миний ярмаар байгаа 2 зүйлийн тухай дурдаад бичлэгийнхаа төгсгөл рүү орцгоё. За хамгийн түрүүнд миний ярмаар байгаа хэсэг киноны хэсэг бол Сами буюу одоо манай гол дүрийн перформансаа үзүүлдэг одоо син байгаа. 5 минутын син байгаа. Тэр син яг миний театрт авч исэн ховорхон мэдрэмжүүдийн нэг байсан. Өмнө сүүлд Godzilla -1 үзэж байхдаа л нэг тиймэрхүү мэдрэмж авч исэн юм шиг санагдаж байна. Тэр синий яг одоо гол сүнс нь Ludwig Göransson-ы одоо хөгжим байсан. Тэгээд Ryan Coogler найруулагчийн одоо креатив шийдлүүд тэр синийг амиа оруулаад бүр үнэхээр гайхалтай
болгож чадсан. Тэгээд тэр сценийг үзэж яхад би бүр ингээд огшоод ингээд нулимс зэллэгнээд хоёр дахь үзэхэд хүртэл яг адилхан мэдрэмж авсан. Тэгээд зөвхөн одоо тэр сценд л ингээд 100 оноо өгчмөр те. Үнэхээр гайхалтай сцен байсан. Тэгээд яг яагаад одоо кино урлаг гайхалтай юм бэ гэдгийг одоо мэдрүүлж чадсан гэж би хувьдаа мэдэрсэн. Одоо энэ кино үзээгүй мөртлөө энэ тэнд сошиаллоор анзаарсан хүмүүс байвал Vampire-тай кино гэдгийг мэдсэн байх. Тэгээд энэ кинон дээр гардаг Vampire-уудын тухай жоохон ярих гэж бодлоо. Тэр энэ кинон дээр гарч байгаа Vampire-ууд маань ер нь бол хамгийн basic Vampire-ууд байгаа. Нэг тийм содон юм бол нэх байхгүй. Тэгээд ганц содон юм байгаа нь Vampire-ууд нь одоо юм нэг оюухантай одоо нэгдмэл оюухантай болдог тийм Vampire-ууд байгаа. Тэрнээс бусдаар бол одоо бидний мэддэг саримсанд дургу, зүрхлүүн зоовол өгдөг, наран шатаж өгдөг, тэ ирлүүн одоо байшинлуу ингээд invite хийгээг бол орж чаддгүй ч юм уу тэ ингээд ийм бидний аль хэдийн ингээд мэддэг зүйлүүдийг айгаа юм креатив бас юм хөгжилтэй байдлаар ашигласан байсан. Тэгээ тэр нь надаа маш их таалагдсан. Тэгээ маш олон ийм комедик сценүүдийг яг тэр ийм бидний ингээд мэддэг юмыг айгүй гоё хөгжилтэйгээр харуулж тий хөгжилтэй өнцгөөс нь харуулж чадсан байсан. За тэгэхээр бичлэгнийхэн төгсгөлд миний Letterboxd дээр энэхүү кинонд өгсөн үнэлгээ бол 5-оос 5 төгсөн байгаа. Тэгээд яалтчгүй энэ зуны маш олон хүлээлттэй байгаа кинонуудын нээлт болж одоо салхийг хаагалж бас маш өндөр босго тавьж энэхүү кино маань нээлттэй хэлээд үүнээс цааш одоо нээлттэй кинонууд энэхүү киноны түвшинд хүрэх үгүй гэдгээс одоо харьцуулагдаж явах байх. Тэгээд энэ зун миний хүлээж байгаа кинонууд нэлээдгүй байгаа. Одоо Marvel DC-гийн 2 кино байна. Fantastic Four, Superman гэдэг 2 кино байна. Тэгээд Mission Impossible-ийн сүүлийн анги гарах гэж байгаа. Тэгээд би яг Mission Impossible-ийн бүгдийг нь үзтгүү ч гэсэн сүүлийн анги нь бас учраас сонирхол татчих байгаа. Тэгээд шинэ Jurassic World F1-ы бас Brad Pitt-ийн тоглосон, найруулсан кино нээлттэй хийж байгаа. Бүх цаг үеийн классик зомбитой кинодын нэг 28 жилийн дараа гээд шинэ анги нь гарч байгаа. Тэгээ иймэрхүү бол ийм олон кинонуудыг хүлээж байна. Тэгээд тэр тухай бүрт нь бас ревю хийн гэсэн бодолтой байна. За тэгээд энэхүү бичлэгийг үзсэн хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгүүдээр уулзтлаа. Түр баяртай. Bye. За надаа анх үзэж байхад бол ерөөсөө пост кредит, мид кредит син энтер байгаа гэсэн ойлголт ерөөсөө байгаагүй. Тэгээд энэ кино маань пост кредит син, мид кредит син хоёлаа байсан. Хоёр синий хувьд бол яг киногоо ингээд бүрэн ингээд дуусгасан тий хаасан юм шиг санагдсан. Гэтэ пост кредит син байна гэдэг нь дахиад өөр тийм үргэлжлэлт ч юм уу эсвэл өмнөх үйл явдал ч юм уу тиймэрхүү зүйлийг харуулж магадгүй маа гэсэн одоо тийм итгэл найдвар үлдээсэн байлаа. Өөрийнхөө бичлэгний пост кредит дээр сая 2-3 сарын хугацаанд өөр бичлэг хийх гэж нэлээд оролцсон. Тэгээд нэлээд бүтлгөөцсөн. Тийм болохоор одоо энэ бичлэгийг хийж байна. Тэгээд 2-3 сарын хугацаанд нэлээд олон юм үзсэн. Тэгээд тэднийхэн тухай бас ярих гэж бодож байгаа. Тэгээд ер нь маш олон ингээд ярих гэж бодсон, бичлэг хий гэж бодсон зүйлүүд байгаа. Тэгээд утгагүй шин бичлэгүүд орно гэж найдаж байна. Тэгээд за яг энэ хөө бичлэг маань яг одоо дууслаа. Баяртай.